Нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын захирагч Сумын Авзар гудамжны хоолны бизнес эрхэлдэг залуусын төлөвтэй уулзаж бизнес эрхлэх таатай орчны бүрдүүлэх тухай захирамж гаргаснаа танилцуулжээ. Энэ захирамжаар нийслэлийн нийтийн эзэмшлийн зам талбайд хүнсэлгүй байдал, ирээл ухаан стандарт шаардлагыг хангасан хоол, хүнсний худалдаа үйлчилгээ эрхлэгч, иргэн аж ахуйн нэгж байгууллагуудад үйл ажиллагаа чөлөөтэй эрхлэх боломжийг олгон дэмжиж ажиллахыг нийслэлийн бүх шатны удирдлага албан байгууллага ажилтнуудад үүрэг болгосон байна. Стандарт шаардлага хангасан гудамжны хоолны үйлчилгээг нийслэлийн нутаг дэвсгэрийн хаанч чөлөөтэй эрхлэх боломж бүртлээ. Нийслэлийн удирдлагуудын зүгээс бизнес эрхлэгч иргэн аж ахуйн нэгжийг бүхэл байдлаар дэмжиж ажиллахыг зорж оны босгон дээр 74 төрлийн худалдаа үйлчилгээг эрхлэхэд тусаа зөвшөөрөл шаардахгүй болсон юм а. Гэсэн хэдий ч иргэдэд хүндрэл чирэгдэл учруулж байгаа байдал гарсаар байгаа тул дээрх захирамжийг гарган мөнцлөгөөр иргэн аж ахуйн нэгжид хүн цуртал үзүүлж байгаа төрийн байгууллагын холбогд талбанд шалнуудын талаар мэдээлж явахыг хүслээ. Нийслэлийн нутаг дэвсгэрдэг нийтийн эзэмшлийн зам талбайд хүнсний эрхүүд байдал эрүүл ахуйн стандарт шаардлагыг хангасан хоол, хүнсний худалдаа, үйлчилгээ эрхлэх иргэн аж ахуйн нэгж байгууллагуудад үйл ажиллагаа чөлөөтэй эрхлэх боломж олгон дэмжиж ажиллахыг нийслэлийн бүх шатны албан байгууллаг албан тушаалтнууд үүрэг болгохгүй. 2. Энэ захирамжийн 1-р зүйл заасан худалдаа үйлчилгээ эрхлэгч иргэн аж ахуйн нэгж байгууллаг дэмжиж дараа гаргамж явуулж ажиллахыг доор дурдсан байсан байгууллаг албан тушаалтнууд даалгахгүй. 2.1 хүнсний аюулгүй байдал ямар нэгэн стандарт шаардлагыг хангах талаар мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч дэмжлэг туслалцаа үзүүлж ажиллахыг нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар батж байгаа. Улаанбаатар хот руу тийм зохицуулсан ажлын албаны хүн зүйн аж ахуй худалдаа үйлчилгээний хилтэс тус тус. 2. Орчны аюулгүй байдал хэв журам сахиулж үйл ажиллагааны дэмжлэг үзүүлж ажиллахыг нийслэлийн цагдаагийн газар хотын жаргалд. 3. Стандарт норм дүрм арга зүйээр одоо хангахан дэмжиж ажиллахыг хотын стандарт хяналт газар төмөрд болон захирамжийн одоо хэрэгжих хяналт ажиллагааг хотын ерөнхий менежер бүгөө зохицуулсан ажлын албанд ган болдог үүрэг болгохгүй гэсэн. Ийм төрөс. Тэгэхээр наад стандартуудаа бариад дээрээс нь өөрөө саяны хэлээд байгаа энэ зүйл залтыг бас нэг агшилт мөрдөд. Тэгээ үлгэр жишээ. Улаанбаатар хотын өнгө үзэмжийн нэмсэн одоо бизнесийн байгууллагуудын үйл ажиллагаа сэргэх тал дээр бол хотын зүгээс би бүр онцгой анхаарч өөр надаас одоо хүсэх зүйл юу? Ямар болж өгөхгүй зүйлүүд байна? Ямар дунд нь одоо нуглаа үсэх чинь. Тэгээ дунд нь одоо жишээ нь ингээ ашиг хонжоо хайж байгаа. Төрийн албаны нэрээр далайлгаж хувийн эвшил үйл ажиллагаа явуулж байгаа улсуудыг дарамтлаг. Хотын засаг дарга чод болохоо байлаа шүү. Ингээд эн чинь ингээд энэ ийм учраас бид ийм шаардлагыг хангаж ажиллах учраас нөгөө таны гаргасан захирамжийн чинь дор нь ингэж байна гэдэг. Тэгээ нэр албаны тушаалтан хэдэн цаг хэдэн минут нь хэдэн өдрийн хэдэн сарын хэдний өдрийн хэдэн цаг хэдэн минут нь тэр дүүргийн тэр байршил дээр маш тодорхой. Тэгээ зургтаа юу гэдэг нь болж байгаа. Facebook орчин байна. Бас явуулах хэрэгтэй. Тэр нь иргэдийн хяналт, иргэдийн оролцоогоор хэдүүлэх хөлөө хатаа одоо та бүхний оролцоогоор хотынхаа өнгө жин. Энэ 2017 гэрэл голомшин дээр яг явуулын хаалтны үйлчлэгийг дэмжих байдлаар нийслэлтик авраад нийслэлийн сэтгэлг за хувийн хүчин санаачлахыг бид нараас нэгдээд энэ одоо соёлыг дэлгэрүүлэх гэж эхлүүлж ирсэн. Одоо л ярьж байгаа юм юу гэхээр яг нийслэлийн одоо дэмж дэмжгүй маш их дэмждэг өглөөний годон жигс одоо бид хамтарч хийж байгаа тийм ээ. Цаашдаа олон олон годомж хийж ажиллах гэж байна. Нөгөө нэг дээрээ гасан шийдвэр нь доороо очиод одоо мэдрэгдүүлж хүмүүсгүй нэр барьж одоо хотлоо ярьдаг юм уу тийм ээ. Скол уйлдаал байдгүй гэдэг. Энэ зүйл дээр бид нар нэгэн сай жоохон юу гэх анхаарч ажиллалаа. Одоо дуу алга өрөх гэдэг. Тэгэхээр одоо хотын удирдлага маань хотын дарга маань зүйл манаас хүлээж уулзаад ерөнхий яг ямар ямар санаачлах гэсэн юм бэ? За яг яах хэрэгтэй юм бэ гэдгийг бас хаяалаас хэлж тайлбарлалаа. Одоо бас биднэрт үзүүлжлах захирамжаа бас биднэрт ингэж өгөөд энийг албачлуулаа гэж үзэж байна. Гэхдээ бас энийг бас инглиэгэд нөгөө талаас хоол хийж уснаас стандарт чуна баримтлахгүй үйлчлэхгүй. Аль аль талаар бид нар одоо хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёр хоорондын одоо уялдаа холбоо хяналт шалгалтыг одоо холбоогоор дамжуулж юм хийдик болё. Бид ирсэн өөрсдөө дор бүрнээс нь хариуцлагаа өөрөө хаалгалтаас хийдик болё гэсэн юм тодорхой зүйл яриад байгаа. Гол энэ хийж байгаа одоо шүүлэлсэн гол зорилго нь юу вэ гэх юм бол нөгөө бизнес хийх гэж байгаа хүмүүс маань хань очихыг мэдгүй би мэдэн бодин бодолж явж байгаасаас нэг газ ханддаг болоод тэр нь бүх юм шийдчих чи яг гэсэн тийм одоо зорилготой байгаа даа. Тэгэхгүй бол ингээд залуучууд маань дөрөв дээр очих орволдгоо хорон дээр очих ойрхоодыг нийстэнд очих тодорхой бос байдаг ч юм уу те. За нөгөө нийт эзэмшлийн газар явах нь тэр яг нийт эзэмшлийн газарны хаана юм бэ гэдгийг мэдгүй хөөгч төгс юм одоо тодорхой зүйл маш их байгаад байгаа. Энийг л тодорхой болох ёол гэсэн тийм зорилго байгаа даа. Хотын стандарт хяналтын газраас тус залуучуудад санал тавьж гудамжны хоолны стандартыг
хамтран батлах болсон гэдгээ мэдгэлээ. Мөн бизнес эрхлэгчдийг дэмжиж ажлын нийслэлийн бүх шатны албан тушаалтнуудад үүрэг болголоо.